Саяны бэлэгт амар дагцлаа. Манай өвч айгүй томоотой өстэй. Үүл ингэж байхгүй. Байна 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 байна. Байна гэдэг штэ дүлийн юм уу хайшин юм чи. Байр түрээслэний түрээслэн тийм. За байраа сайхан болгочлоо. Засвараа ичлээ. Түрээслэе да. Түрээслэе гэснээс. Тэ хэдэн жилийн өмнө байр түрээслсэн улсууд. Бид хоёр шинэхэн осоод тэгээд нөгөө бас нэг жоохон тустай гарах гад тэгээд санаа зоволтгүй бид хоёр айгүй гоё тийм догтохтой энэ гоё шинэ өргөнд чи яг л өөрсдийнх юм шиг хангалтан тий хараа. Тийм шүү дээ. Бид хоёр юусэн муудалцаж зуудалцаж амьдралдаа үзээгүй. А? Имэн жих хатуу тий. Имэн яалаа нөгөө зарын дагуугаар яриад одоо байр түрээслэн гэдэг хүрээд ирлээ тий. Юу нэ? Имэн жих хатуу. Тэр мөнгөний бол одоо тэр сар сард нь бол имэн тэтгэврээ буухаар одоо шууд л чамд л өгөөд байна тий. Байна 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 байна. Байна гэдэг штэ дүлийн юм уу хайшин юм чи. Байр түрээслэний түрээслэн тий. Мөнгөний сар сард нь авахгүй тийм гурай юм гэж юу байсан. Бөөнд нэг 10 дээр нэмэх нэг тийм ээ тий. За сайн байна уу миний дөө. Их чинь ингээ хүүхдтэйгээ хоёулахнаа байх юм. Манай өвч айгүй томоотой өстэй. Үүл ингэж байхгүй. Йоо, өстой нэрээ. Ганц өдөр бүтэн нойртой хомолчихгүй маа. Э? Сая юуг нь хагалчихж байгаа юм? Цусан хаглаач. Йоо, өчтөр чи юу хагаллаа? Байна. Одоо энэ цонх могыг хагалцсан цонхоор нь салхи сийгээд өвөл оллоо. Яах юм? Цогтгоо. Бид хоёр гадаадд олон жил амьдарч ягаад тэгээд Монголдоо ирсэн. Гэхдээ удахгүй явна. Тэгээд нөгөө чиний зарын дагуу бид хоёр ирээд байраа одоо чамаас авна гэхүү. Түрээслэн. Түрээслэн тийм. Саяны бэлэгт амар дагцлаа. Юу гадаад биш. Хойлож гадаад гэж биш чадахгүй. Паспорт жоох. За төлөө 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 угааштай шээ. Тэр маргааш тэр машины лизинг хойлоо. Сайн байна уу? За бид хоёр болохоор ихчдүү хоёр. Тэгээд манай гэрийнхэн бүгд хөдөө байдаг. Тэгээд бид хоёр хамгийн гол нь энэ гой байранд нь хоёулахнаа байна. Йоо, ахаад ийм хүмүүс хүрээд ирвэл яана? Яаж нэг гайгүй түрээслэж болох вэ? Remax Platin даатгалтай үйлчлэгийг нү? Хүш ийш очил тоо. За сайн байна уу та? Өө, сайн байна уу миний дөө. За ах нь үнэнгээ л хэлье. Ах нэг өөрийн гэсэн бас нэг байртай юм уу? Тэгээд тэр байраа бас хүн түрээсэлж ихээр бас тэгээд найдаа түрээсэлж хүн бас байхгүй байна. Тэгээд тарахыг сонгож байгаа байхгүй юу? За та яг зөв газараа ирсэн байна. Үнэхээр одоо нөгөө хүний амьдралд гинтийн таагүй зүйлс одоо юу ч тохиолж магадгүй. Тийм шүү. Энэ бүгдээс нь ингээ урьдчилан сэргийлээд даатгалтай түрээсэн үйлчлэгийг одоо танд санал болгож байна. За ёстой. За ёстой нүст голын гогдно гэдэг шиг яг зөв газар ирсэн байна. Ямар гоё юм бэ миний дүү. За. Үл хөдлөх зуучилж өгөх эрхтэй 307 компаниас зөвхөн манай одоо Remax Platin офис нь даатгалын түрээсэн үйлчлэгийг агуулга даатгалтай хамтран гаргаж байгаа маа. Өө ёстой ямар гоё юм бэ. Ахын зөв газар ирсэн байна шүү дээ. За. За энэ нь нэг үгээр болохоор түрээслэгч болон түрээслүүлэгч хоёр талын одоо санамсаргүй эрсдлээс хамгаалж өгч байгаа гүүр нь олж өгч байгаа гэсэн үг. Тэг ах наадах жил яриад байгаа байхгүй бас нэг санаандгүй хил ам болоод би бинтэйгээ муудалцаал тий 9 журын болж исэн ямар гоё юм. Тэгээ манай Remax Platin болохоор нийтдээ 150 гаруй мэрэгжлийн агенттай маш том офис байгаа. Тэгэхээр одоо манай 150 гаруй агентууд танд одоо түрээслэгчтэй дорхноо олоод өгчнө гэсэн үг. Таны цаг хугацааг хэмнээд. За ашгүй өстэй олон улсаас сожигдчих юм байна шүү дээ. За хан зүү газар ирсэн байна. Тэгэхгүй бол толгой өвдөд өнөөдөр ч юу болоод байгааг нь мэдэхгүй байсан. За тэгвэл ах нь бичиг засаа сайхан цэгцлээд хэдүүлээ байраа тэгвэл түрээслэх үү тийм ээ. За, тэгье. За тэгье. За баярлалаа миний.